Тийм, сайн байцгаана уу гээд. За, сайн байцгаана уу? Натур багц бэлтгэх ирсэн байна. Сайн байцгаана уу гээд тэгэнгүүт бүгдээрээ сайн байцгаана уу гэж ярьж. За эхэллээ шүү. Явлаа. За, яг одоо Натур багц багийн бэлтгэл дээр хүрэлцэн ирсэн байна. За, сайн байцгаана уу, багцынхаа. За, яг одоо багц багийн бэлтгэл дээрээс нэгэн челленжтэй тэмцээнийг зохион байгуулна. Яг одоо хоёр баг болон хуваагдсан байгаа. За, Баанжийн баг болон Намжаагийн баг. За, хоёр багийг хооронд нь өрсөлдүүлнэ. Өрсөлдүүлээд гурван төрлийн тэмцээн буюу нэг нь Q&A буюу асуулт хариултын тэмцээн. А үлдсэн хоёр нь болохоор яг та бүгдийн бэлтгэл дээр хийдэг хөнгөн бэлтгэлүүдийг жоохон челленж маркер хийсэн тэмцээнүүд байгаа. За, ялсан баг нь манай M Sports-ын Plus эрх буюу одоо манай M Sport-той хамтарч байгуулах одоо 100 гаруй байгууллагуудаас нэг нэг удаа үнэгүй үйлчлүүлдэг. Мөн дээрээс нь 150 гаруй газруудад очоод одоо тоглоомын газар те, теннис, бильярд гэх мэт газарт нэг цаг үнэгүй үйлчилдэг ийм эрхийг бүтэн жилийн хугацаанд үнэгүй үйлчлүүлэх эрхийн бичгээр шагнана. Nice. Видео хичээл. Спортоор өөрийгөө цэвэрлэ. За, бэлэн үү? За, шууд. За, би шууд асуултуудаа асуугаад эхэлнэ. Тэгэнгүүт яг ээлж дараагаараа нэг нэгээрээ ингээд хариулаа явна шүү. За юу. Round one. За, волейболын тор нийтдээ хэдэн нүхтэй байдаг вэ? What? За, худлаа юм зүгээр тоглоом асаасаас тоолцын зүгээр тоолцсон юм чи. За, асуулт жинхэнээсээ явлаа шүү. Хариулж ах нь юу ч хамаагүй. Ерөөс юу ч хамаагүй хариул заяа. Ахын чам бильярданд таа хоолнд таа. Okay. Энэ жил волейболын дээд лигт нийтдээ хэдэн баг оролцож байгаа вэ? Эрэгтэй эмэгтэйг нь нийлээрээ. 16. За, зөв байна. За, эрэгтэй эмэгтэй. Эрэгтэй хэд, эмэгтэй хэд? Эрэгтэй 7, эмэгтэй 9. Аа, за, зөв байна. За, нэг оноо авсан шүү. За, волейбол дээр нийтдээ хэдэн төрлийн челленж авч болдог вэ? 1 2 5. Аа, зөв байна. За, адилхан. За, энэ зууны олимпийн волейболын аварга аль улс авсан бэ? Аа. Байж ёо, би мэднэ штэ. Франц авсан. За, буруу байна. Буруу байна шүү. За, асуултаа шилжүүлээрэй. Франц авсан. Эрэгтэй эмэгтэй. Эрэгтэй нь. Франц Франц. Итали биш аваагүй лөө. Натур Багс баг хэдэн онд үүсгэн байгуулагдсан бэ? 19. 2019. За, зөв байна. За, Натур Багс баг тэгвэл хэдэн онд дээд лигт орсон бэ? 20 онд. За, зөв байна. За, Натур Багс багийн маскотын нэр хэн бэ? Зэлэм. Энэ баг анх. За, ахлах дасгалжуулагчийн бүтэн нэр. Азим жажидих. Яа, за, зөв байна. Энэ удаа натурын талаар юм асуувал би мэдэх шүү дээ. За. За, клубын ерөнхийлөгч хэн бэ? Ерөнхийлөгч Жавхан ах уу? Аа, Мөн биз дээ. тий, клубын ерөнхийлөгч. Зөв. Одоо алдсан баг байхгүй тий? Би. Энэ Япон. За, волейбол шүү дээ. Волейболын спорт хэдэн онд үүсгэн байгуулагдсан гэж явдаг вэ? А юу штэ. Одоо За, би ойролцоо 5 5 жилээр нь явъя заяа. 100 жил болж байгаа зү. А Монгол За, манай жилийн эрх авчихжээ. 100 жил штэ. Тэгэхээр чи 1924 онд л юм шүү. За, буруу байна. За, эндээс асууж хэдэн онд үүсгэн байгуулагдсан бэ? Буруу байна. 1870. 1875. 75. За, буруу байна. За, аль алиас нь асууч учраас яач. 1895 онд үүсгэн байгуулагдсан байна. Иго бэ? Yo, what's up? Motoki's jersey number, what is it? 15. За, зөв зөв. Hey. Igobes jersey number. 55. За, ингээд аль аль нь бүтэн тэнцүү шүү. За, одоо зураг That was easy. За, би эндээс зураг харуулна. За, Хэн that was гэдгийг хариулаа easy. явуулъя заа юу. За, энэ хэн бэ? Батсуурь. За, зөв байна. За, энэ хэн бэ? Мэдэхгүй байна. Энэ олимпоор сайн алт авсан шүү дээ. Нэрийг мэдэхгүй. За, Амар. Хөөе. Чи чам дээр ирэхгүй аль аль багаас нэг нэг асууж тийм. Оюун тонголоо гэгч байна. Бороо. Биш. Сүрэнжав энэ Паралимпиас анхны одоо юм Сүрэнжав. Олимпиас алтан медаль авсан Сүрэнжав байгаа шүү. За. Биш ээ, биш. Инхот. Аа, за зөв байна, зөв байна. Майк шүү дээ. Майк шүү дээ. За энэ PUBG чи юм уу? Сто мэдэхгүй. Тийм үү? Бас мэдэхгүй юм уу? Би мэдэхгүй. Үгүй одоо эндээс асууна. За мэдэхгүй. За ингээд энд мэдэхгүй. Тэнцсэн нэг нэг алдсан шүү. Үгүй чи хариулахгүй мэдэхгүй. За энэ чамаас асуух зур хэлж. Яг л яа асуух вэ? Аль аль багаас нэг нэг удаа асууж байна. Аа за зөв байна. За олохгүй олохгүй. За энэ юм бэ. Эцээ мөнгө авдаг юм биш үү? Баасан сүрэн лөө. За төгч чинь. Нэг боломж олгоё. Баасан Өө, ингэж хэлж болохгүй. Аа тий. Мэдэж байгаа мэдэж. Би Өөр хүн би мэдэж байгаа. Өөр хүн асуу. Сая бол хажууд нь орж ирсэн ярьсан. Тий. Өөр хүн асуу. За энэ Нэг бол мэдэхгүй. Чи 4 5 орсон. Дэлхийн аварга. Дэлхийн аваргын мөнгөн медальтай. Ой ой тэнд хэлээ. Мөнгөн медальтай. Ахаа. Чөлөөт бөхийн тамирчин. Сая тавт орсон. Тий, сая олимп тавт орсон. Аа. 3 3 Нөгөө нэг За, босоо. Мэдэхгүй. Ийш явлаа. За Нэг билээ цогтгөр л лөө. Цогтгөр л биш хаа. За, тулга байна. Аа, энэ бичсэн. За, ингээд яг ижлэх оноотой явж байгаа шүү. Адилхан л яваа. За. Оо Гүндэгмаа. Хулан. За, энэ хоёроос асуулт асууна. Тий. He's trying to find a tough question. Trying to find a tough question for me. За, тий. Volleyball's court size. Do you know it? Volleyball what? Volleyball's court size. Court size. Oh, you mean the length? Yes. Ah, yeah, length. Oh, this is 18, 9. Whoa. Ah, okay. Volleyball's net weight. Net weight. Men. What? Men. Height. Height. Ah, okay. 243. Whoa. За тэнцсэн. За тэнцсэн учраас би дахиад нэг нэг асуултад явчихъя. Яг тэнцсэн үед нь тий ялах ёстой. За одоо дандаа спортын асуултууд шүү заяа. За биенийх нь 90% нь ил гардаг спорт. Ил гардаг спорт. Аа 90% нь ил гардаг. Спорт шүү дээ. Спорт спорт. Үгүй харин спорт шүү дээ. Чи бодлоо амараа ийдэж наа чам. Үгүй яг зөв төрлийн хэлэх юм уу? Төрлийн Тэгээ ер нь л усын спорт л та тий. Үгүй ээ. 90% нь ил 90% нь ахаа. Усын спортоос бага юм уу? Нөө нэг юм. Биш байна. Үгүй. За яшаа өөр. Чи мэдэхгүй шүү дээ угаасаа. Сакс гэ. 5 Усан сэлэлт юм уу? 4 үгүй сая хэлсэн ш. 3 2 1. За сумо юм биш үү? За яшаа өөр. Ганцхан ийм спорт гэж чи. За Монголд эмэгтэй хүн хичээлэх боломжгүй спорт юу вэ? Эмэгтэй хүн. Аха, хичээлэх боломжгүй спорт. 5 4 3. Аа за зөв байна. Гой гой гой. Би За Монгол анх хэдэн онд Олимпод оролцож исэн бэ? 3. 5 4 3 1965. За төгчээ шүү. Би төгч ингээд авч. Төгч дахиад нэг дээш доош жоохон явуулчихдаг. 62. За буруу байна. 1964 онд орж исэн юм байна. Ой би Үгүй үгүй. Эндээс ингэж яг ингэж явж байгаа байхгүй. Энэ хоёр чинь ингэж яваад ингэж цэцэгтээд ингэж явж байгаа байхгүй. А хоёулаа шүү дээ. Тийм. За дэлхийн хамгийн хурдан Тийм мэдчихсэн л та. Дэлхийн хамгийн хурдан Усэйн Болт. Аа зөв байна. За одоогоор эдэг эдэг. Тэр нөгөө нэг Америкийн нэг майк юм байдаг тийм. За touchdown гэж ямар спортод хэрэглэдэг вэ? Touchdown. Ээ ийм шүү дээ. Touchdown гэж Аа спортод хэрэглэдэг нэршил вэ? Оноо авахаар яадаг шүү дээ. Америк хөлбөмбөг. Аа за зөв байна. За хөлбөмбөгийн дэлхийн аваргад тасралтгүй оролцсон улс. Бразил. Яа. Тэр араас асуултын хараад яваад байгаа юм шиг. Яа гэсэн ингэж. За, ийшээ тий. Одоо аль аль ямар оноотой байгаа вэ? Нэг илүү байгаа тий. За, өнгөрсөн жилийн үнэ цэнтэй тоглогч. Лигийн MVP. Волейболын. Аа, волейболын. Тийм асуумаар байна. 5 4 3 2 1. Окей, за. Эхний тэмцээний ялагч. За, Банжи баг ингээд эхний тэмцээний ялагч. За, одоо хоёр дахь тэмцээн рүү орчих гэсэн. Round two. За, доороо тав эргээрэй. Бөмбөгөөрөө бөмбөгтэйгөө доороо тав эргээрэй. За, явсан. За. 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 За, дараагийнх нь. За, дараагийнх нь. За, за. Гараа салгах шүү. Yeah, yes. Go. Okay. За. За, за. За, ингээд нэг нэг харьцаатай тэнцсэн. Final round. Чи жоо ойртох уу? Аа. За, хамгийн олон газар хүрэхгүй энэ тойргоосоо гарахгүй авч үлдсэн баг нь ялж шүү. Би эндээс бөмбөг хайж өгнө. Ойлгосноо? Окей. Байж байж. За, өөрсдөө тэрийгээ тохиролцоорой. За, бэлэн үү? Нэг. Босно уу? Намжаа. За, бэлтгэлээр хийсэн хөгжилтэй челленж тоглоомнууд өндөрлөлөө. За, энэ удаагийн тэмцээнээр Банжи баг 2-1 харьцаатайгаар ялж. Апсаад тийм эхийн хүч юм байна. Лобби орслоо. Сүүлийн лобби орсон шүү. За, хожин сэтгэл нэр байна. За, гоё юм аа тэгээ. Хөөх өрсөлдөө үзүүлж чадлаа тэгээ. Хичээгээрээ. Энэ баг дотор жоохон хагарахаар юм болчих уу гайгүй юу? Яа, хагас хагас. Энэ маргааш тоглолт моголт нөлөөлөх үү? Маргааш холбогч тоглох. За, ямар ч бэлтгэлийнхаа цагаас хангаад бидэнд зарцуулсан маш их баярлалаа. Манай M Sports-ын Plus би сая эхлээд тайлбарласан. Манайд хамтарч байгаа бүх одоо байгууллагуудад нэг нэг удаа одоо хөнгөлөлттэй үнээр үйлчилнэ. Мөн дээрээс нь байнгын хөнгөлөлттэй газрууд гэж байгаа. Одоо спортын дэлгүүрүүд, эмнэлгүүд тэд нар дээрээс 5-аас бүр 60 хүртэлх хувийн хөнгөлөлтөөр үйлчилдэг юм их байгаа. Тэгэхээр бүгдээрээ M Sports аппликейшнаа татаад манай Plus хэрэгт бүртгүүлээд надад бүртгэлээ үүсгүүлээд тэгээд энэ эрхийг авчна гэсэн үг. За, 200 багийн гишүүд шууд юуг нь аваад өч. За маа. Нүдэ олсон шагналаа. Энэ жоохон юу хоёрын өгч шиг боллоо. За. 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 За, мокод өгчөө. За бүгдээр нь амжилт хүсье дараагийн тоглолтод. За, тэгээ бөөнөрөө фэнүүдэд хандаад нэг үг хэлчихье. Фэнүүдэд хандаад нэг үг хэлчихье бөөнөрөө. Багаа дэмжээрэй. 3 2 1 явсаа. Багаа дэмжээрэй. За. За, баярлалаа.